хүмүүний амьдралд нар ус, агаар, амин чухал байдгийн адилаар өнөөдөр хүн бүрд айл ажихуйн нэгж бүрийн зогсолтгүй эргэх амьдралд цахилгаан дулааны эрчим хүч үндсэн суурь хэрэгцээ болдгоо. Харин энэ хүү айлгарын ая тухтай алив компани байгуулгын амжилттай байх зорилго улс орны эдийн засаг, нийгмийн эрчимтэй, тогтвортой, бодтой хөгжлийн тулгуур болсон цахилгаан дулааны эрчим хүчээр найдвартай хангах бодлого бүхий хамт олон бол бид. Бид бол 2 дугаар цахилгаан станцийн. Дулааны 2 дугаар цахилгаан станц төрийн өмчит хувьцаат компани бол Монгол улсын эрчим хүчний салбарын ууган үйлдвэрийн нэг бөгөөд 1961 онд ашиглалтанд орж төв цахилгаан станцтай холбогдсоноор диспетчерийн зохицуулалттай систем анх үүсэн бий болсон гэж үздэг. Өнөөдөр бид зах зээлд цахилгаан эрчим хүч, дулааны эрчим хүч, үйлдвэрийн технологийн хэрэгцээний уур гэсэн 3 үндсэн бүтээгдэхүүн үйлчлэгээ үйлдвэрлэн нийлүүлж байгаа бөгөөд жилдээ бид эрчим хүчний зохицуулах хороноос олгосон цахилгаан үйлдвэрлэх тусгай зөвшөөрлийн хүрээнд 154.5 сая кВт цаг цахилгаан эрчим хүч, дулаан үйлдвэрлэх тусгай зөвшөөрлийн хүрээнд 184.8 гектакал дулааны эрчим хүч, цахилгаанаар зохицуулалттай хангах тусгай зөвшөөрлийн хүрээнд 11 хэрэглэгч, дулаанаар зохицуулалттай хангах тусгай зөвшөөрлийн хүрээнд нийт 17 хэрэглэгчийг технологийн уур болон дулаанаар хангахан ажиллаж байна. Түүнчлэн манай компани Монгол Улсын Засгийн газрын тогтоолоор 2001 оны 9 сард 100% төрийн өмчит хувьцаат компани болгон зохион байгуулагдсан бөгөөд тус станц нь өнөөдрийн байдлаар цагт 75 тонн уур үйлдвэрлэх 200, цагт 35 тонн уур үйлдвэрлэх 300, 24 мегаваттын суурилэгдсэн хүчин чадалтай 3 шихэг турбин генератортайгаар ажиллаж байна. Цахилгаан эрчим хүчний суурилэгдсэн хүчин чадал ашиглалт 77 гаруй хувьтай, усаар түгээх дулааны хүчин чадал ашиглалт 70 гаруй хувьтай байна. Дулааны химээх нэрээр тодтогдог манай станц суурилэгдсэн хүчин чадлаараа өдөр өдрөөр өсөн нэмэгдэж буй нийслэлийн баруун бүсийн эрчим хүч дулааны хэрэгцээг хангадаг бөгөөд үйлдвэрлэл үйлчилгээ, хэврийн салбарын томоохон компани, аж ахуй нэгжүүд айл өрхийн хэрэгцээг найдвартай хангасаар ирлээ. Тус станц нь одоогоор түлш дамжуулах, турбин хийм, зуух, цахилгаан дулаан, хяналт химжүүр автоматикийн 4 цех, инженерийн бодлого төлөвлөлт, техник хангамжийн 1 алба, хяналтын захиргаа, аж ахуйн, санхүү бүртгэлийн 3 хилтэстэй үйл ажиллагаагаа явуулж байна. Төрш дамжуулах цехийн зуухыг технологийн шаардлага хангасан нүүрсээр тасралтгүй найдвартай хангах үүрэгтэй. Нэг жилийн тавилтаар 12 вагон хүлээн авах хүчин чадалтай өндөрлөгдсөн төмөр замтай бөгөөд 30,000 тонн нүүрс хүлээн авах нүүрсний ил агуулгатай. Цагт 80 тонн нүүрс тээвэрлэх хүчин чадалтай 4 конвейер, 80-105 тонн нүүрс бутлах хүчин чадалтай CM19A бутлуур 2, PFW14 маркийн ротор бутлуур 1, займчин тижээгч 2, T130, T170, B10M маркийн нийт 4 бульдозер, буудсан дамжлагын тоосролтыг багасгах уур усан болон аспирацийн төхөөрөмжтэй. Цөөхөн цех нь TS35 маркийн өндөр температурт сулвтар буцламтгай давхаргад бүхий 2, DHF-35-38-382-450A маркийн эргэлдэгч буцламтгай үед 1, BKZ-7539-FB маркийн завсрын бункертэй тоос бэлтгэх системтэй 1, BKZ-7539-FB маркийн эрчимдсэн буцалгах давхарг бүхий 1 буюу нийт 500 нь 255 тонн уур цаг уурыг турбинд тасралтгүй айдвартайгаар хангах үүрэгтэй.